Шинэ ангах ухаан их сургууль. Шинжлэх ухаан, сургалт судалгаа, үйлдвэрлэлийн цогцолбор. Хүн төрөлхтний бий болгосон шинжлэх ухааны ололт эмжилтийг өөрийн эрдэмтдийн бий болгосон NCM ангах ухаантай холбон баттгаж, шинэ мэдлийн орон зайд чөлөөтөө сэтгэх, суралцах, судалгаа явуулах, өөрт байгаа шинжлэх ухаан завьяасаа бүтээлж залуу насандаа нэн гарах боломжийг шинэ ангах ухаан их сургуулийн сургалтын шинэ хөтөлбөрүүд танд олгоно. Шинэ ангах ухаан их сургуулийн сувилхан сургууль нь Европ Герман стандартыг Монгол улсад нэвтрүүлж, сургалт, дадлагын арга зүйг хиймэл оюухан сурилсан виртуал орчинд гүйцэтгэх технологийн хөгжлийг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Та сувилхан сургуульд элсэн суралцсанаар нэр дэрдэмтэн профессор Мегомбийн амгийн боловсруулсан NCM сувилх бай, соён хөтөлбөр зэрэг сургалтын шинэ хөтөлбөр мэдлийг эзэмшээс гадна 1-р курсээс эхлэн герман хэлний хичээл заалгаж, суралцаж төгсөөд герман улсад мэрэгчлэр ажиллах боломжийг танд олгож байна. Шинэ ангах ухааны сургуулийн сувилхын сургууль.